is a Тэр хараа, symbolic vision. тэр одоо тэр Аржунад өгсөн хараа гэж байгаа нь бол нөгөө бэлэг тэмдгийн чанартай эзтэй. It's just a symbolism. It didn't actually happen, did Яг it? ийм зүйл болоогүй, зүгээр нөгөө бэлэгдэж ингэж хэлж байгаа тийм ээ. Ийм зүйл болоогүй. No, that's Үгүй. an awakening. Энэ бол sэрэлт. Wake up and see every time Сүрээд is харалта. swallowing everything. Цаг хугацаа бүхнийг залгиж байгаа эзтэй. This whole building, Энэ all the бүх people байрлал, here, энэ all бүх the хүмүүс, situation, энэ this бүх whole нөхцөл world is in the байдал, энэ mouth of хорвоо ертөнц time. тэр чигээрээ цаг хугацааны ам руу цутхан орж байгаа эзтэй. the time is swallowing. It's all will be crushed and taken away Цаг хугацаа энэ бүхнийг идэж устгахгүй гэж юу? inside in few years' time. Хэдхэн жил энэ бол цаг хугацааны л асуудал. The enormous space is eating everything out. Энэ зах хязгааргүй орон зай бүгдийг нь идэж дуусгана. The whole world is in the grip of that enormous divinity. Энэ бүхэл хорвоо ертөнц зах хязгааргүй тэр сүр хүчит тэнгэрлэгийн эрх мэдэлд оршдог. Who is what? It doesn't Хинэн care who is who, хинэн who юу is тэр what. ямар ч хамаагүй, хинэн All хин the байх нь rivers, хамаагүй. where do they Энэ flow? бүх гол хаашаа цутгаж урсж байгаа Where юм do бэ? the clouds go? They are Энэ бүх үйл хаашаа нүүж all байгаа in юм? that huge, big, enormous space. Энэ бүхэн тэр зах хязгааргүй, хөвөө хязгааргүй тэр агуу том тэр орон зайруу л орж байгаа. So it is being born there and it Энэ is тэндэл төрдөг. Эдгээр бүхэн raining тэндэл inside the төрж, mouth тэндэл of the оршин divinity and тогтнож disappearing яг into the тэндэл divinity. уусч алга So болдог. it's a reality and it Тэгэхээр эн came чинь бодит байдал. to Arjuna like a vision, like a lightning. Тэгэхэд яг л энэ бодит байдлыг Аржунад яг цахилгаан цагж байгаа юм шиг хормхон зур ингэж сэрж Аржунад харуулсан. He says, not by your these two eyes cannot see that Тэгэхээр энэ хоёр махан нүдэрээ харж чадахгүй. form. I'll give you a special eye to see you that form. Миний тэр дүрийг харах тусгай тэр мэлмиг би чамд өгье гэж өгсөн. Even gods are Бурхад anxious to хүртэл see that form. Тэр Тэнгэрлэгийн тэр дүрийг харахаас айж эмээдэг. So I give you this special eye Би чамд тэр тусгай мэлмиг өгье. Чи намайг just to хар. see that Vishwarupa, the universal form. Тэр ертөнц дахны тэр төгс хэлбэрийг хар гэж хэлсэн. The universal form of consciousness. Ухамсарын тэр төгс Guruji, you хэлбэр. said even gods. Гүрүжи, What are бурхад gods in this picture that you drew? таны зурсан энэ зураг дээр энэ бурхад юг илэрхийлж байгаа юм бэ? What are they? Тэд нэр юу юм You бэ? can call them as За та angels тэднийг сахиусан тэнгэрүүд гэж дуудаж болно. or impulses of creation. Тэр бол нөгөө энэ оршихуйн тодорхой өөрийн гэсэн тийм чиглэлтэй тийм цохилт энергиуд байдаг. Like one sun ray, that one sun ray has got so many colors. Жишээ нь нэг л нарны цат туяа олон өнгийг дотроо агуулж байдаг шиг. So each color is a god. Тэгэхээр тэр өнгө бүр нь бурхан. But all the colors together make one white light. Тэгэхээр тэр бүх өнгө нэгдэж нийлээд юу үсгдэг вүлээ? Тэр их үүсвэр болсон анхны цагаан гэрэл болдог. See, there are varieties. See, wood you Тэгэхээр can тийм нөгөө олон төрөлт байдал гэж зүйл байгаа юм. Жишээ нь мод Let's say гэж wood модыг is one аваад thing. үзээ. Тэгээ мод гэдэг бол нэг зүйл. but in the wood there is so Гэтэл many модон varieties. дундаа There is ямар cedar, олон there өөр is өөр модны төрөл зүйл байдаг вүлээ? sandalwood, there is Жишээ нь зандан, yeah, хус, teak wood, there is тик мод oak, эсвэл right? In the same way, the ancient people яг үүнтэй knew адилаар that in consciousness, even if эртний хүмүүс you care one God, divinity, yes, there is one divinity. эртний хүмүүсийн нөгөө тэр бурхан тэр тэнгэрлэгийн олон талт байдлыг мэддэг байсан. Та ингээд жишээ нь тэнгэрлэг нэг л байдаг гэж хэлж болно, тийм ээ? Нэг л байдаг. But in that Гэхдээ divinity, there is тэр л нэг definite qualities. Тэнгэрлэгт чинь өөрийн бэлэг чадвартай чадамжтай And тийм definite qualifications and qualities and actions make them so different. тэр нэг л тэнгэрлэгт өөр тийм авьяас чадамж чадварууд байдаг. Яг тийм тодорхой. Variety. Тэдгээр нь тэр тэнгэрлэгийг олон төрөл зүйл болгодог.
Why should there not be a variety in the divinity? Яагаад Тэнгэрлэгт тийм олон төрөл зүйл байж болохгүй гэж. The greatest flaw in the thinking of theologians in the West is За барууны энэ нөгөө шашин судлалын хамгийн томоохон нэг тийм одоо дутагдал тийм ээ. Тэр үзлийн томоохон дутагдал нь юу вэ do гэхээр not recognize that there can be variety in the divinity. тэр Тэнгэрлэгт олон талт зүйл, олон төрөл байна гэдгийг тэд таньж мэдэж хүлээн зөвшөөрдөггүй нь байгаа юм. They think divinity is flat. Тэд нар тэр Тэнгэрлэгийг яг тийм хавтгай нэг л зүйл гэж үздэг. It's not round, it's flat. Бөмбөрцөг биш хавтгай гэж үзээд байдаг. When among the trees there are Гэтэл so зөвхөн many модны хувьд гэхтэл qualities. ямар олон төрөл байна. Өөр өөрийн гэсэн шинж чанарууд байна тэдгээр моднууд. So many varieties. Олон төрөл And among people there are so many varieties. хүмүүсийн дунд гэхэд чинь л хүн төрлөختнийг аваад үзэхэд л ямар олон төрөл байдаг вүлээ. Human beings are one, yes, Хүн төрлөختөн гэдэг нь нэг юм уу гэвэл нэг of мөн. course. But Тэ чи нэг. the Germans are Гэтэл different from Германууд Mongolians. монголчуудаас өөр, Caucasians are different from Negroes. Negroes are different негронуудаас from өөр, негронууд нь Asians. Азуудаас Asians өөр, are different from Азуунууд нь Hispanics. нөгөө Испани хэлтнүүдээс Hispanics are өөр, different Испани from хэлтнүүд нь Filipinos. Филиппин хүмүүсээс өөр. People are Гэх so мэтчлэн different. хүмүүс Aren't they хоорондоо different? ялгаатай өөр байдаг. Though they are all people, but there is very Тэдгээр яг хүн төрлөختөн гэдэгт нэг зүйлд хамаарах хүмүүс юм уу гэвэл тийм ээ, нэг мөн. Гисэн хэрнээ дотроо ямар олон төрөл зүйл байгааг нь анзаарч байна уу? Ямар олон хувилбар байгааг нь. some has white skin, some Зарим нь has цайвар dark skin, арьстай, some зарим has a нь бор mixed color, арьстай, some has зарим нь yellow skin, яг тийм холимог арьстай, some have long nose, зарим some нь have урт flat хамартай, nose, зарим нь хавтгай хамартай, some have long eyes, зарим нь some урт have long нүдтэй, ears. зарим нь урт чихтэй. These are all varieties. Ийм олон You зүйл cannot байгаа simply зү. deny that there is variety among human beings. Та ингээд хүмүүс ийм олон өөр байна гэдгийг та үгүйсгэж чадахгүй үстэй. The color is not the same Өнгөн as the whites. White is not same as the dark, the black. жишээ нь өнгнүүд ч гэсэндээ ингээд хоорондоо өөр олон өнгө байгаа үстэй. Бүх өнгө бол цагаан биш. There is some distinction. Өнгөнд ингээд хар бараан цайвар гэж байна гэдэг шиг бүх зүйл яг юм тусдаа ангид салангад өөр байгаа юм. At the same А time, there is гисэн хэрнээ unity. тэр болгоно нь нэгдмэл нэг юм уу гэвэл тийм. Same is the case in the divinity. There are Яг үүнтэй адилханаар тэр Тэнгэрлэгт хүртэл яг тийм олон Because төрөл зүйл the байгаа. infinity is full of qualities. Яагаад гэвэл тэр хязгааргүй маань маш олон шинж чанаруудаар дүүрэн байдаг. And different manifestation of qualities Тэгэхээр тэр өөр шинж чанарууд нь бийжиж actions илэрхийлэн were termed as different devas. тэр өөр илэрхийллүүд нь өөр сахиусан тэнгэрүүд өөр деванууд болдог. Like your own body is made up of one cell. Жишээ нь таны бүхэл бие чинь нэг л эснээс анх үүссэн шиг. This one cell Тэр нэг л эс. somewhere can see, somewhere can hear. Тэгсэрнэ тэр нэг л эс яах вэ? Одоо зарим хэсэг нь нүд болоод харж гин, зарим хэсэг нь чих болцсон сонсож гин. Somewhere it can smell, some other place it can feel. Тэгээд тэр эснээс одоо ингэж өөр эснүүд ургаж хөгжөөд зарим нь хамар болоод үнэрлж гин, зарим нь арьс болоод мэдэрч гин. Somewhere it is nail, somewhere it Зарим нь is hair. хумс, All зарим has нь come ус out of болцсон. one egg Гэтэл and one энэ sperm. бүхэн чинь анх тэр нэг л эснээс үүссэн. One embryo, one cell, Тэр нэг л үр хөврөлөөс үүссэн. multiplied and manifested as so many qualities. Тэгээ тэр нэг л эс ингэж хуваагдаж, задарч олон зүйлд хувирч өөрчлөгдөө тэр болгоно нь өөрийн гэсэн шинж чанартай болчихсон байна. So many characteristics. Маш олон Said шинж чанарыг агуулсан. These different aspects of our body Тэгэхээр are бидний биеийн эдгээр өөр үүрэг өөр тэр ажиллах run by чадварууд different devas. чадваруудыг өөр деванууд удирдах чиглүүлж байдаг. Why do you sit on yellow asana? Та яагаад тийм ягаан шар аасан дээр This сууж is байгаа юм? maroon. За тэр нь бол хүрэн байна. Any color you choose, you will ask me why this color. За тэгвэл ингээд ямар ч өнгийг би ингээд сонгосон бай та заавал асуув. Та яагаад энэ өнгийг сонгосон юм бэ гэж танд асуулт төрнө.
To put green, why green? Би жишээ ногоон дээр суудсан бол та яагаад ногоон дээр суусан юм бэ гэх. Blue, why Цэнхэр blue? дээр суудсан бол яагаад цэнхэр дээр Why суусан yellow? гэл. Яагаад шарын гэл. Has to be some color. Doesn't Ямар нэг өнгө байх нь тодорхой. Гэхдээ тэр тийм чухал биш. We don't need to give too much importance. Хамгийн гол нь бид энд тэгтлэх ач холбогдол өгөөд байх хэрэггүй. Happened that I used to have yellow, and then it kept happening. It is all yellow asanas. Би ингээд нөгөө шар өнгөн дээр суусаар хагаад ингээд сурцсан. Тэгээд ягаад ч юм тэрнээс хойш ингээд шар дээр л суугаад ингээд шар зүйлэл одоо бэлдээд Only this тэр one байгаад is ингээд moving. суугаад It's okay. ирцэн. Change. Зөвхөн энэ судал бол нөгөө хүрэн өнгөтэй Doesn't болсон байна. matter. Гэхдээ энэ бол For you to sit хамаагүй. and meditate, you can use any. Та ингээд суугаад бясалгахад Any чинь color. ямар ч өнгө байсан хамаагүй Preferably шүү дээ. woolen is preferable for meditation if you sit. Woolen blanket or Та something. ингээд нөгөө суугаад бясалгахдаа тийм ноосон хүнжил юм уу? Арай илүү дээр You байх. can put and sit. Ноосон хүнжлээр Don't ингээд give these хуучаад. things too much Эдгээр importance. зүйлс байж болно. Хамгийн гол нь эдгээрт тэгтлэх ач холбогдол битгий үг. No? Giving too much importance to stones. and- Чулуунд эсвэл ингээл хитрхийх ач This and холбогдол өгвөл тэрэнд энэнд гэл хитэх ач холбогдол өгвөл It's all part of ignorance. энэ бүхэн чинь нөгөө мунхаглалын л нэг хэсгүүд. Of course, every little object in this planet influences every other object. Мэдээж энэ гариг ертөнц дээрх энэ амьдрал дээрх өчүүхэн жижигхэн тэр биет зүйлс бүхэн бие биендээ болон бусадд нөлөөлж байдаг нь үнэн. You know, just a small tiny drop of poison can destroy 70-80 pounds of your body. Жишээ нь нэг хорны өчүүхэн нэг жижиг туслал таны над 70 80 90 кг биеийг чинь өхүүлэх хүч чадалтай байгаа зү. 70-80 kgs of your body. So every little thing, isn't it, Тийм үү? Тийм биш has үү? influence on every other thing. Тэгэхээр тэр өчүүхэн жижиг зүйлс бүхэн бусадтай ингэж нөлөөлж байдаг. Харилцан уялдаа холбоотой байдаг. So definitely the stones also may have some effect. Тэгэхээр мэдээж тэр чулуу танд нөлөөлөх нь So I tell гарцаагүй. you are Гэхдээ much more powerful than the stone. гол нь та өөрөө наад чулуунаасаа илүү хүчрэхэг агуу том шүү. You can influence the stone also. Та өөрөө ч наад чулуундаа нөлөөлөхөц тийм хүч чадалтай. Are you getting what I'm saying? Агшилж байгааг So ойлгож the байна. self is much more powerful than all these other objects. Тэгэхээр энэ оршихуй таны оршихуйт нь эргэн тойронд байгаа бусад бүхий л объектоос илүү хүчрэхэг. Usually you can see people wearing all type of stones all over this chakra, that chakra. Тэгэл хүмүүс ихэвчлэн яадаг гэхээр энэ чакран дээрээ тэр чакран дээрээ гэл янз бүрийн нөгөө чулуу молоо ээлтэй гэл сайн чулуу молоонуудыг ингээд Here and зүрчдэг. there and all. Once you have done Sudarshan Kriya and done meditation and do the satsang, За та тэгэл нөгөө крияга хийгээл бясалгалаа хийгээ сатсан all хийгээд the stones have become nothing. тэр болгоноо яг хийж л байгаа бол тэр чулуунууд ч юм бол тийм ч чухал биш ээ. You don't have to worry about it. Тэрэнд бити нэг санаа зов. You know, usually this astrologer says something, Энэ зурхаач ингэж хэлсэн. that says you Тэр нь wear тэгэж diamond хэлсэн. on Энэ нь нөгөө очир алмаз зүгээрээ Ruby гээл and нөгөөх нь this and- бадмаараг зүгээрээ гэсэн гээл. See, we don't completely deny that they all may have some effect, but it Энэ бүхнийг огтоос үгүйсгээгүй шүү. Мэдээж тэр болгоно нь баг зэргийн өөр нөлөөтэй байх. so Өөр minimal. I tell нөлөөтэй you, байгаа. Гэхдээ тэр нь маш өчүүхэн бага хувьтай шүү. you are much more өөрөө- powerful than all that. Тэр бүхнээсээ хамаагүй агуу том хүчрэхэг. Got it? Ойлгож байна уу? Huh? Тийм ээ. Big yes, I want. Хамаг чангаараа тийм гэж хэлээрээ. Yeah. Тийм You шүү know, there дээ. there is so much in the subtle world. Энэ нарийн төвшөнд тэр оршихуйд маш их зүйл байдаг. Like, you know, what we know of this world is only little bit only 1/10 of what's reality. Энэ амьдралаас бидний мэддэг зүйлс болвол тэр нарийн төвшний тэр оршихуйд байдаг зүйлсийн үрдэл 11% л гэсэн үг. There's so much more. Тэнд бүр But I илүү их don't зүйлс байдаг. recommend this channeling and all what people do. Гэхдээ би бол тэр хүмүүс нөгөө ингээ биеэрээ тэр одоо тэр нарийн төвшний тэдгээр мэдээлэл гэдэг юм уу сүнсийг ингэж дамжуулахыг бол би хизээч одоо зөвлөдөггүй дэмж
They channel some spirit. Бид нар ямар They're нэг сүнсийг ингээ нөгөө биеэрээ ингээ дамжуулдаг. all not high spirits. Тэр They're all сүнснүүд нь тийм дээд түвшний сүнснүүд байдаггүй. lower spirits. Тийм доод түвшний доогуур They may come and do some help here and there. магадгүй тэд нар ирээд ингээ танд нэг баг зэргийн нэг ингээ нэг тусламж үзүүлсэн байж болох юм, тусалсан байж болох юм. But Гэхдээ it is, I don't see, they're not the free ones. тэд нар тийм чөлөөтэй биш байдаг. They're not the liberated Тэд нар spirits. чөлөөлөгдсөн сүнснүүд биш And байдаг. you can take some help from these spirits, Тэгээд but та тэр тухайн сүнснээс ямар нэг ингээ тусламж you авчлаа. become a subservient to those Тэгээд spirits. тэр сүнснээс тусламж авсан учраас эргээд та тэрэндээ нөгөө ингээд баг зэргийн тэртэн танаас илүү их мэдлэлтэй таныг нэг хянах ч юм уу та тэрнээс нэг хараат юм шиг тийм болчдөг. It's not a freeing experience. Энэ бол тийм чөлөөлөгтгүйц эрх чөлөөнд хүргэх тийм зүйл биш. If you have noticed all these people who do psychic reading and Тэр нөгөө хүний бодол сэтгэлийг уншдаг эсвэл тийм нөгөө ингэж биеэрээ тэр юг дамжуулдаг normally хүмүүс. they're physically sick. Яг тэр хүмүүсийг та бүхэн ингээд сайн харах юм бол яг бие мах бодийн хувьд тэдгээр маань тийм өвчтэй зовлонтой хүмүүс байдаг. Have you noticed? Та бүхэн анзаарч How many ирсэн of үү? you Хэдэн noticed? анзаарч ирсэн? People who read the tarot cards Тэр нөгөө картаар ингэж уншдаг хүмүүс. and then do all these psychic things. Тэр нөгөө сэтгэл зүйтэй холбоотой нэг янз бүрийн тэр зан үйл юм хийгээд байдаг хүмүүс. They are not very healthy. Бид нар үнэхээр themselves. тийм яг өөрсдийнхөө хувьд яг махан биеэрээ бид нар тийм эрүүл саруул хүмүүс байдаггүй. So I would rather say stay away from. Тэгэхээр би бол тэднээс аль болох зайгаа бариараа хол байгаарай л гэж хэлнэ. I know. It's not necessary. And they can't predict your future so full, especially if you're on the path, on the spiritual path. За та энэ нөгөө оюун санааны зам үр дээр явж байгаа бол тэдгээр хүмүүс таны ирээдүг тийм бүрэн дүрэн одоо тийм таамаглаж хэлж чадахгүй. Do some practices. They can't predict you. Тэрд таныг ирээдүгөө чинь тэгж таамаглаж урдаас хэлж чадахгүй. Past, you don't have to learn from them. You know it. Өнгөрсний чинь бол танд хэлээд тийм их чухал биш үсттэй. Та аль хэдийн өнгөрсөнд юу болсныг мэдчихэл байгаа юм чинь. The only thing is they'll tell the past and you Тэгэхээр та нар бид нар яадаг вэ гэхээр нөгөө хүмүүс чинь ингээл таны өнгөрснийг ингэсэн байна, тэгсэн will be байна so гэд charmed and хэлэнгүүт л та тэдэнд бүр ингээд татагчдаг. Энэ хүн яаж мэдсэн юм болоо нэрээ ингэсэн тэгсэн миний өнгөрснийг мэдчихин гэд та тэдгэр хүмүүст how did this татагдчихдаг. person know this? Энэ хүн мэдээд байна гэд. There are some spirits which also comes and tells you in your ears what the people do all these things. I would Тэм нэг сүнснүүд хүртэл ингээд ирээд тэр хүмүүст ингээд туслаад хэлж өгдөг нэг тэр онд ийм болсон ч гэдэг юм уу. not recommend. I Тэгэхээр би бол stay энийг бол ерөөсөө зөвлөхгүй. away from those sort Энэ of. бүхнээс одоо хол байгаарай л гэж хэлнэ. It's called karnapishachas, some spirit to just tell you in your ear what the other person is thinking in their mind. Жишээ нь ингээд тэр нөгөө нэг ямар нэг сүнс ирээд одоо тань мэдээл хэлэх нь штэ наа нөгөө хүн чинь ингэж бодож байна гэх мэтчлэн. So that you go to the person immediately will tell you, oh, you are Hans, so you are doing work there, you have a travel agency. Тэгээд нөгөө тэр сүнс ингээд мэдээлэл нь хэлж байгаа болохоор жишээ нь таныг очихоор нөгөө тэр одоо үздэг хардаг гэдэг юм. Тэр хүмүүс нэг хэлэх нь штэ та ингэж явж исэн байна, ийшээ ингэж аялсан байна, таны өнгөрсөн чинь ийм юм байна гэл ийм юм And you'll be тохиолдсон байна гэсэн startled, oh, байна. how did he know? Тэнгүүт нөгөө та яадаг вэ гэхээр та яаж мэдсэн бэ? But it's all Гэл through those татагддаг. spirits. Тэгэхээр тэдгээр нь ердөөл тэнд нөгөө тэр хүнд мэдээл дамжуулаад хилээд туслаад байгаа тэр сүнснүүд л тэгж хэлж байгаа юм. And it's okay just for as a game. Зүгээр нэг тоглоом нэг энгийн байдлаар болвол яг нь зүгээр. There's nothing to be taken seriously. Энийг тэгтлэх ноцтойгоор итгэж хүлээж авах хэрэггүй. Actually, many I've seen and explored many of these places. Sometime when we have a lot of time, I can tell you what type of different. It's a completely a new world. If we all belong together, Бид нар бүгдээрээ бие биендээ холбоотой, бие биендээ хамааралтай юм бол do we belong to Jesus Christ? бид нар Иесус Христэд хамааралтай харьяалагддаг уу? And does Jesus Christ belong to us? Мөн Иесус Христ бидэнд харьяалагддаг уу? Is that true? Энэ үнэн үү?
Yeah, Тийм ээ. Christ is a consciousness, and the consciousness which is full of love. Иесус Христ бол ухамсар. Тэр ухамсар нь бүрэн дүүрэн хайр байдаг. And that is deep inside you. Тэгээ тэр л ухамсар, тэр бүрэн дүүрэн хайр мөн таны ч дотоодод байгаа. That is what in everybody. Тэгээд бусад бүх хүмүүст ч мөн таны дотор байгаа тэр л бүрэн дүүрэн хайр байгаа. And the same consciousness Яг which тэр was нэг л ижил ухамсар 2000 years ago, 2000 Jesus жилийн өмнө Christ Иесус was Христэд 5000 years back. 5000 жилийн Krishna. өмнө Кришнад Further, за мөн same Мөн consciousness тэр was л ухамсар Buddha. The same Буддад consciousness байсан. manifested. мөн No? яг тэр нэг л ухамсар л ингэж бодит болж одоо биеийг олоод байгаа юм. As love, as compassion. Хайраар all that. нөгөө инрэл нэгүүлслэр ингэж өөрийгөө илэрхийлж байгаа. And the same is in you now. As Яг түүнтэй адилхан ухамсар яг одоо таны дотоодод байгаа. love. Яг хайр хэлбэрээрээ. It's very good. Маш сайн байна.